Би яг одоо шууд хэлэх гэхээр сайн мэдэхгүй юм аа. Одоо за цаг ингээ одоо цаг. Аха. За тэгвэл энэ цагийг мэдэж байна. Present perfect tense гэдэг. Төгс одоо цаг. Тэгтээ төгс одоо цаг. За when to use present perfect tense? Төгс одоо цагийг хизээ ашиглах бай. За хоёулаа навчид юу хагаад тайлбар хэрэглэх үзэж явах. Нэгт we use the present perfect tense to talk about experiences. За юу гэдэг experience гэдэг нь түрүү орчуулсан дээр гарсан үг тийм. Туршлага. Тэгэхээр юу юм? Төгс одоо цагийг туршлагаас хаваалцтай хэрэглэдэг гэх юм. Төгс одоо цагийг хэрэглэдэг гэж байна. We use the present perfect tense гэдэг ингээд эхний нэг холбоогоо тэгээд to talk about гэхээр ярихтаа тийм талаар ярихтаа юуны талаар урчлагын талаар ярихтаа юу юм. Тэгэхээр нэгсэндээ амьдралдаа туулж өнгөрсөн тийм туршлагатай хийж үзсэн зүйлээ ярихтаа хэрэглэнэ л гэсэн үг байна. Туршлага гэдэг нь тэр. It's important if we have done it in our lives or not. Яг энийг хийж дуусна уу үгүй юу гэдэг нь аюул чухал. Яг амьдралын туршлагын талаар ярихтаа хэрэглэн. Гэхдээ хамгийн гол нь яг энэ зүйлээ хийж дуусгасан уу үгүй юу гэдэг нь чухал болохоос биш. It's not important when we did it. Зүгээр энийг when we did it гэдэг нь хизээ хийсэн чухал биш шүү энэ цагийн. Яг хизээ ямар үед хийсэн гэдэг тэгж цаг заах юм. За ярихтаа чухал биш. Яг тухайн зүйлийг хийгээд үзчихсэн үү гэдэг санаа чухал шүү гэдэг хэлсэн юм дээр. Айгүй олон цаг байдаг болохоор ингэж нарийн тайлбар аягүй их гарна тий. Энэ дээр ойлгох байх. Яг л хэлсэн юм маш олон цаг. Тэгээд тэрсэн нэг уулнаад нарийн яриад одоо өнгөрсөн ирээдүйг гэсэн 3 цаг байгаа шүү. Ангилаад үзэх юм бол хэрэгтэй юм тий. Тэгээд одоо цаг дотор амар олон хэлбэр өнгөрсөн цаг дотор айгүй олон хэлбэр байдаг тий. Тийм болохоор тэр болгоныг нөгөө наривчтай задлаад ангилаад хуваацсан байдаг болохоор хизээ ямар тохиол хэрэглэх вэ гэдгийг аягүй сайн ялгаж явах хэрэгтэй байхгүй. Төгс одоо цаг гэдэг маань нэг талаасаа одоо цаг хэрэглэгдэн англи яриад заримдаа өнгөрсөн цаг утга гаргаж хэрэглэдэг. Тэ? За example жишээ. Нөгөө experiences-ийг яаж яасан жишээ байна гэдэг харъя. I have been abroad 2 times. За юу гэж I have been abroad 2 times. Abroad гэдэг нь юу вэ? Гадаадд, хэлийн чандад. Би гадаад руу 2 удаа явж байсан. Яг гадаад руу 2 удаа. Яг иймэрхүү байдлаар ямар нэг зүйлийг хийж үзсэн, эсвэл хийж үзээгүй гэсэн амьдралын туршлага гэдэг нь энийг хэлээд байгаа байхгүй юу? Иймэрхүү үйл явдал яхад хэрэглэх боловч хизээ явсан гэдэг танамж ахгүй цаг заасан агуулга энэ цаг дээр юус ирэхгүй. Яг хидээд явсан гэдэг цаг заасан байхгүй. За Anna has never broken a leg. Anna has never broken a leg. Хөлөө огт тоглож байгаагүй. Яг Анна хэзээ ч хөлөө тоглож байгаагүй гэж чинь тийм. Have you ever eaten sushi? Чөөрдөө суши идчихсэн үү? Яг одоо тэгэхээр ойлгоод experience гэдэг чинь юм баггүй юу? Амьдралдаа аль нэг зүйлийг хийж үзсэн үгүй ямар нэг туршлагатай үгүй гэдэг. Туршлага гэдэг нь өөрөө аяг нь юу орчуулдаг байгаа бол ийм хүү яадаг яхад хэрэглэнэ гэсэн үг. За энэ тохиолдолд tip нэг анхааруулга зөвлөмж нэг зааж чинь юу гэхээр we often use never and ever with the present perfect tense to talk about experiences. Бид нэр хизээч хэрэглэж байгаагүй. Хизээч хийж үзэж байгаагүй. За ингэ эхлээд хаяа яг бүлэг ингэж хэсэг Ever гэсэн үгийг. Хэлдэг.
төгс одоо цагийн туршлага өөрийн амьдралын туршлагаа ярихдаа төгс одоо цагтаа ever never гэсэн хоёрыг бид хэвчлэн хамт ашиглаж шүү гэж. Би often гэх хэвчлэн. Хараач ийм урт өгүүлбэр орчуулгад аюул хэвчээс надад ингээд энэ тэнх мэддэг өгнүүдэд батж орчуулахгүйгээр яаж орчуулах вэ гэхээр үүдийн эзэн би үндсэн үлэг хоёр харцдаг байхгүй юу? We often use бид хэвчлэн хэрэгэлдэг. Юу хэрэгэлдэг гэл ингээд яг гол нөгөө нэг өгүүлбэр хоёроо бариад хахад асуудал тавиад хаашаа миний үлэгэд орчуулах чинь юу хэрэгэлдэг. Never and ever. Тэгээд with гэмт энэ тайтексын утга явж байна. With the present perfect tense гэхээр төгс одоо цагтай хавж. Яах үедээ to talk about experience. Туршлагаасаа ярихдаа. Яг туршлагаасаа ярихдаа төгс одоо цагийг бид never and ever гэдэг үгтэй хамтдаа хэрэглэдэг шүү. Сайн. За тэгвэл нэгдүгээр тохиолдолд ер нь ганцхан тохиолдлыг хайдаа үзлээ. Experience-ийг ярихдаа хэрэглэдэг юм байна. Манай. Тэгээд чамаас чи юу хийж байна? Америк явж үзсэн үү гэж асуусан тий. Эсвэл англи хэл дээр кино үзчихсэн үү гэдэг. Яг англи хэл дээр ямар ч орчуулгаагүй кино чи хэр үзчихсэн бэ? Тэгээд нэг яах юм бол төгс одоо тэр яг хэлэхгүй. За хоёр дахь тохиолдолд we use the present perfect tense to talk about an action which started in the past and continues up to now. That continues up to now нь одоо хүртэл үзэж байгаа. Action гэж юу гэж орчуулах вэ? Үйлдэл гэсэн үг. Үйлдэл. За үйлдэлийг тодтож байгаа which part either past гэхэр өнгөрсөнд ихэлсэн. Одоо хүртэл үргэлжилж байгаа үйлдэл. Үйлдэл тухай ярихдаа present perfect tense-ийг шилдэг. Тань байна. Эсвэл орчуулсан. Өнгөрсөн гэхдээ одоо хүртэл үргэлжилж байгаа үйлдлийн талаар ярихдаа төгс одоо цагшилсан. Тэгэхээр ямар үйлдэл байна гэдэг. Ингээд энэ тайлбарыг сонсоход чанд ямар нэгэн дүр төрх бууж байна уу? Өнгөрсөнд ихэлсэн хэрнээ одоо хүртэл үргэлжилж байгаа. Тэгвэл би англи хэлийг тэдэн онд сураад одоо хүртэл сурж байна. Болно. Тий. Би одоо тэдэн оноос хойш англи хэл үзэж байгаа шүү дээ гэж болно шүү дээ. Тий? Эсвэл би одоо 10 сараас хойш Эрдэнэтэд ажиллаж байна ч гэдэг юм. Мөн үү? Эрдэнэт гэсэр надад болов. Энэ хүн хэлбэр юу явдлыг харахад энэ цагт бас ярих таах юм. За example жишээнүүд арай. I have been a teacher for more than 10 years. За юу ч. Би 10-аас дээш жил багшилж байсан. Тэгээд багшлаж байна. Үргэлж байгаа санаа явах таа шүү дээ. Тэгээд 10 жил үгүй багш ажил хийж байна л гэсэн. We haven't seen Jenny since Friday. Би 5 дахь өдрөөс хойш Jenny-ийг хараагүй. Яг үнэ. Би 5 дахь хойш Jenny-тэй ерөөсөө таараагүй шүү дээ. Jenny-ийг хараагүй шүү дээ. Jenny-тэй уулзаагүй шүү дээ гэдэг санаа явсан. How long have you been at this school? Чиний сургуульд хэр удаан явж байна? Яг энэ сургуульд хэр удаж байна? За тип нэг зөвлөмж авч иртэй. We often use since and for to say how long with the action has lasted. Бид хэвчлэн since болон for гэдэг үгийг action has lasted гэхэр чинь үйлдэлээ дуусгах үедээ гэх юм. Үйлдэлээ дуусгах үедээ гэх юм. How long гэдэг нь хэр удаан? Хэр удаан тухайн үйлдэлээ үргэлжлүүлсэн гэдгээр lasted. Хэр удаан тухайн үйлдэлээ үргэлжлүүлсэн талаар ярихдаа үргэлжилж байгаа. Талаар ярихдаа since and for гэдэг үгтийг ашиглана л гэж байгаа. Since гэдэг нь юу гэсэн үг лээ?
хойш гэсэн тийм. Тийм 2010 гэдэг 2010 оноос хойш. Since Friday 5-аас хойш. Тийм. За for гэдэг нь юу вэ? Ever бишээ туш гэсэн үг тийм. For more than 10 years. 10 years тэр 10-аас илүү жилийн турш гэсэн үг тийм. For 2 days гэдэг 2 өдрийн турш. For all the morning гэвэл өглөөний турш өглөөжингөө гэж ярьдаг тийм. Бүтэн өглөөжингөө одоо англиар гэдэг. Энэ хөө маягаар хэрэглэгдэнэ л гэсэн үг. Тэгвэл өнгөрсөн эхлээд одоо хүртэл үргэлжлэж байгаа үйл явдлыг ярихтаа төгс одоо цаг гişэл тийм ээ. Тэхийн тулд since and for гэдэг цаг заасан үед заавал хоршиж хэрэглэх юм байна. Энэ тохиолдолд. За, тэмдэглэж авчаанд чаа юу? Тэмдэглэж. За. Одоо нөгөө үзэх хичээл болгон дээрээ дэвтрээ гаргаад явна. Тэгээд нэг юу яагаад хичээл тэмдэглэл өдөр шалгагдаж штэ явна да. Тэгээд явна. За. За дараагийн 3 дахь хэрэглээ. We also use the present perfect tense to talk about a past action that has the result in the present. За юу ч result гэж үгсэг үр дүн. Өнгөрсөн тэгэхээр одоо ямар үр дүнтэй байгаагаа хэлэхтэй. Ер нь бол ингэж тийм past action-ыг ярихтаа хэрэглэн гэж юм тийм үү? To talk about past action гэж байна. Энд дээр. Гэхдээ за. Одоо ямар үр дүнд хүрсэн? Шинэ ханддаг юм. Яг гоо. Ер нь өнгөрсөн past action-ы талаар ярихтаа хэрэглэн. Гэхдээ that гэдэг нь дахиад тэр past action-ыг тодтогч үүж байгаа байхгүй. Has the result гэдэг нэг үр дүнтэй байх. In the present гэхээр одоо ямар үр дүнд хүрчээд байгаа. Одоо цаг дээр үр дүн тодорхой байгаа гэсэн үг. Тухайн үйлдэлийн үр дүн тодорхой байгаа өнгөрсөн цаг дээр үйл явдлыг ярихтаа түнс одоо цагийг хэрэглэнэ. Ойлгогдож байна уу? Яг одоо цаг дээр үр дүн гараад ирсэн. Жишээлбэл би даалгавраа хийчихсэн гэхэд хийцэн даалгавар чинь яг ингээд дэвтэр дээр бичигдсэн байгаа байхгүй юу? Ингээд яг нэг өнгөрсөн цаг дээр тийм өнгөрсөн дээр хийгдээд үр дүн яг одоо надад мэдрэгдээд байгаа. Тийм үйл явдлыг ярих заавал төгс одоо цаг шилдэг. Example жишээ. I have lost my wallet. Би төрөвч алдчихлаа. Тэр хүн төрөвч байхгүй үр дүн мэдрэгдэж байна. Мөнгөгүй болсон те үр дүн ямар нэг байдлаар мэдрэгдэнэ. Jimmy has gone to South America. Jimmy өнөд Америк явчихсан. Явчихсан гэхээр байхгүй байгаа шүү дээ энэ бодоо тий. Хажууд иргэд байхгүй байгаа мөн үү? Have you finished your homework? Чи даалгавраа дуусгачихсан уу? Гэж асууж байна. Техник маягаар яг ингээд тухайн өнгөрсөнд хийгдсэн үйлдэл маань гэхдээ яг үр дүн одоогоор яг тухайн тэр цаг мөчтөө ямар нэг байдлаар мэдрэгдэж үр дүнгээ өгж холбогдож байгаа тийм үйл явдлыг ярихад хэрэглэдэг. Би гараад зүсчлээ гэвэл яг үр дүн мэдрэгдэж чи өнгөрсөнд утгаар гараад зүснөө зүстэн. Тэгээ одоо ингээд яг саривч юм уу те эсвэл болт байгаа чам мэдрэгдэж байгаа энэ ч үрт орох байхгүй юу? Энэ үйл явдал байна гэдэг. За тип буюу дахиад нэмэлт төвлөрүүлээ. We often use the just and already and the yet with the present perfect tense for an action in the past with the result in the present. За юу гэж болох вэ? Эхний үйлдэлтэй адилхан юм байна. Одоо мэдрэгдэж байгаа одоо үр дүн мэдрэгдэж байгаа. Тэгээд өнгөрсөнд одоо үр дүн мэдрэгдэж байгаа зүйлийг хэлэхдээ ярихтаа already yet гэсэн үгийг ашиглана. За just гэдэг нь юу гэсэн юм? Одоо хоёулаа төлөв ашиглаж байгаа үнэд орчуулъя. Дөнгөж
Оо дөнгөж сайхан дөнгөж тий. Бас зарим тохиолдолд шинэ гэдэг утга гардаг тийм үү? За. Already гэхээр аль хэдийн. Оо. Yet гэхээр хараахан. Оо сайн байна. Тэгээд энэ yet гэдэг үг үгсэл үгтэй хошиж хэрэглэгдэн тий. Яагаад гэвэл Монгол хараахан гэдэг үгийг бид нэр хизэж баталж байгаа үгтэй ашиглаж чаддгүй үстэй. Би хараахан хичээлээ хийцэн байна гэж ярихгүй тий. Би хараахан сэрцэн байна гэж ярихгүй. Би хараахан сэрээгүй байна ч гэдэг юм. Эсвэл би хараахан тэрнтэй уцаар ярьж амжаагүй байна ч гэдэг юм. Дандаа үүсэх үгтэй хэрэглэгддэг. Ижилхэн yet гэсэн дандаа not гэсэн hasn't haven't гэсэн not гэсэн үгтэй хэрэглэгддэг шүү дээ тийм ээ. Үгсэл үгтэй. За дараагийн утга гаргаад. За дараагийн утга харагдаж байна. За how to form гэдэг нь өөрөө болохоор үйл үгээр орчуул заяа бүрдэх, хэлбэржих гэдэг утгатай үг. Бүрдэх. Тэгэхээр хэрхэн бүрдэх вэ? The present perfect tense төгс одоо цаг маань хэрхэн яаж бүрдэх вэ гэж нэ яаж бүтэн өгүүлбэр өсөх вэ гэж ямар бүтэцтэй вэ гэдэг санаалж байгаа. За тэгвэл багш нь шууд тайлбарлалаа. За. За миний нөгөө маус өөрөө цалуудад байгааг ханзаарч байна тий. За энэ дээр хамгийн гол нь англи хэлний цаг болгон өөр хооронд нь яг нөгөө бүтцийн хувьд бичигдэж байгаа бүтцийн хувьд ялгахын тулд тухайн цаг болгон өөр өөр ингэсэн тусах хөлөгтэй дээ. Жишээлбэл ингийн одоо цаг дээр дүү даас гэж дандаа ярьдаг шүү дээ тий. Өнгөрсөн цагийг дидээр бид нар ойлгодог. Өө дид явж гин өнгөрсөн цаг байна гэж хардаг. Түүний адил төгс одоо цагийг одоо бус цагуудаас ялгаж таних тулд туслах хөлөгээр нь ялгана. Тэгвэл ямар туслах хөлөгтэй байх вэ гэхээр have has гэсэн хоёр янзын туслах хөлөгтэй. За тэгээд үндсэн үйлэг past participle буюу 3 дахь бид нэр хувирна. Дөрмийн үйлэг нь эдийг аавна. Дөрмийн бус үйлэг нь арай өөр. Нөгөө нэг үнцээр өөрчлөгдөж өөр хэлбэрээр хувирдаг. За тэгээ have гэж хоёр янз байгаагийн ялгааг чи юу гэж ойлгож байна? Have an I read they are with that has he she there. Орон сайн байна. За I have worked as a secretary for 2 years гэж байна. Би хамгаалагчаар 2 жил ажилласан. Нарийн бичиж. Have you ever visited Disneyland? Disneyland руу очиж ирсэн үү? Яг зөв. Одоо нөгөө туршлага заасан юу вэ? Тэ энэ бол нөгөө одоо хэрэглэгээ хоёлаа энэ дээр дурдаад явчихлаа жишээ болгон дээр. Энэ нөгөө нэг experience ярьж байгаа тохиолдол нагааз тий. Эхнийх нь болохоор өнгөрсөн гэхдээ одоо хүртэл үргэлжилж байгаа үйл явдал нь би 2 жилийн турш нарийн бичиж ажил хийж байна гэдэг. За the film hasn't started yet. Юу ч. Энэ кино хараахан дуусаагүй. Оо зөв. Энэ кино хараа дуусаагүй, хараахан дуусаагүй. Энэ болохоор 3 дахь хэрэглээ буюу юу? Үр дүн тодорхой байгаа. Өнгөрсөнд хийх зүйлтэй тий. За тэгэхээр үүдэг 2 хэлбэрээр хувирна. Дөрмийн бол эдэн, дөрмийн бишод эдэн хатууд үнсээр өөрчлөгддөг шүү гэж. 3 дахь хэлбэр дээр гэсэн. Third form гэдэг юм дээр яадаг. Тэгэхээр 3 дахь бид нар хувирна гэдэг нь тэр үүдэгүүдээ тэгж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр яг ийм үүдэг 3 дахь бид нар хувирд энэ тэгдэж шүү гэсэн дөрвөн бол байхгүй. Танаасаа өгөгдсөн үүдэгүүд байгаа. Бид наад тэгж танаа гэсэн. Яа. За хоцтолох. За. Би зураг аваад явж болох уу?
За болон дараа нь дэвтэр дээр буулгаад хэлүүлээд яваад тий. За positive sentences гэж байна. Positive sentences гэж юу гэсэн үг лээ? Итгэхгүй өгүүлбэр биш. Positive гэдэг нь эерэг. Эерэг гэсэн утгатай байхгүй юу? Одоо жишээлбэл positive mind гэж аягүй их тесэр явдаг шүү дээ. Эерэг сэтгэлгээ, эерэг үзэл бодол гэдэг. Энэ дээр бол юу гэж орох вэ гэхээр энэ дөрмөндөө ороод ирэхээр баталсан өгүүлбэр гэсэн утгаар ордог. Батлан хөрөмж байгаа өгүүлбэр. За I have been to Moscow. Би Москвад байсан. Москвад байжсэн. Байж үзсэн гэсэн үг. Хураангуйч төвшилт аяараас we болж байна тийм. You have finished the type. Би татаа хийгээд байна. He has just gone home. Тэдний гэртээ хайрлаа. He has already had a holiday this year. Тэринжид ализны амралтаа авчихсан. It has broken. Энэ эвдэрчихсэн байна. We have seen this film before. Бид энэ киног өмнө үзчихсэн. They have bought a new car. Тэд шинэ машин авсан байна. Авчихсан байна. За. За негатив. Негатив буюу үгүйсгэл. Тэгвэл дандаа not гэсэн үгүйсгэлд өгнүүд нэмж ороод болоо. Өгүүлбэр яг бүтэц цагийн батлах хүрнэх өгүүлбэр бүтэцтэйгээ яг ижилхэн байна. Гол нь not гэдэг үгүйсгэлийг нэмж оруулаад болоо. Тэгээ have not гэх юм бол haven't болно тий. Has not гэвэл hasn't болно. За I haven't been abroad yet. Би харах одоо гадаад явж үзег байгаа. You haven't been answered my question. Чи миний асуултанд хариулсангүй. He hasn't been home for 5 years. Тэр баг гэртээ 5 жил байсангүй. Гэртээ ирээгүй 5 жил болж байна гэсэн. He hasn't found a new job. Тэр шинэ ажил ерөөсөө олоогүй байгаа гэх мэт маягаар. It hasn't finished yet. Энэ арай л дуусаагүй байна. We haven't worked on a farm. Бид одоо ферм дээр ажиллаж байгаагүй. They haven't seen each other for ages. For ages гэдэг нь яг тодорхой бас байдлаар олон жил гэсэн утга гарч ирж байгаа. Олон жилийн турш би гинэ. Би тэгээ уулзаагүй. Би тэгээ уулзаагүй. Олон жилийн турш би тэгээ уулзаагүй. За үүсгэлэн. За тэгвэл одоо ямар үйлдвэр бүтц хэрэгтэй вэ? Асууж байгаа үйлдвэр тий. Ер нь бид нар хоорондоо ярихдаа л бид нар үгээр ярьдаг өгүүлбэр үсгэж ярьдаг тий. Үгийг нийлүүлж өгүүлбэр үсгэж ярина. Өгүүлбэр үсгэхдээ өгүүлбэр маань дотроо хэд хэдэн төрөлтэй тийм үү? Цагаан тушаасан өгүүлбэр, батлан хүрнэсэн өгүүлбэр, хасуун хүрнэж байгаа өгүүлбэр, үгүйсгэн хүрнэж байгаа өгүүлбэр, анхааруулан илэрхийлж байгаа өгүүлбэр гэдэг мөн. Тэгэхээр одоо хоёлаа асуусан өгүүлбэр нь үзэг байна тийм ээ. Яг энэ цаг дээр асуулт асуухаар бол асуух өгүүлбэр ямар ах вэ? Have you been? Өөдөө have has нуртаа орчин. Сайн байна. Have you been? Has she been гэдэг юм үү? Янз бүр. За. Have you been to the cinema recently? Тэсвэл үед кино театрт ирсэн үү? Сүүлд ер нь кино театрт ирсэн үү? Гэж. Has he worked here long? Тэрийн даг удаан ажиллаж байна уу? Has she already sent the fax? Тэр ализын факсыг илгээж гисэн үү? За энэ хүмүүгээр ярихад хэрэглэгдэнэ л гэсэн үг. За яг ингэж асууж байгаа асуух өгүүлбэрт жишээлбэл энэ маань нэгсэндээ ямар асуух өгүүлбэр вэ гэхээр have has гэсэн туслах үйл өгөхтэйгээрээ асуугдж байгаа байхгүй юу? Ингэж асуугдж байгаа асуух өгүүлбэрт yes no гэсэн богино хариултыг өгч болдог. Yes I have.
гэд чиний бид гэсэн. Үгүй тэр явуулаагүй лээ, факс илгээгүй лээ гэвэл no she hasn't гэж болоо. Энийг яах нь богино харуулчихсан тий. За харин тухайн асуусан өгүүлбэр маань асуух хөвгтэй байх юм бол чи хизээ одоо Америк явж исэн бэ? Чи яагаад онгоцоор нисч үзээгүй юм бэ ч гэдэг юм уу тий. Иймэрхүү маягаар дээр нь асуух хөвнүүд нэмэгдчих юм бол харин yes no гэсэн хариулт өсөж болохгүй. Тухайн асуултандаа зориулсан хариултыг өсөж ярих хэрэгтэй. What have I done? Би юу хийсэн бэ? How long have you been here? Чи энд хэр удаж байна? How many times has he been married? Тэр одоо хэдэн удаа гэрэлчих вэ гэж юм тий? Хэр олон удаа гэрэлчих вэ? What countries has she visited? Тэр ямар улсууд руу аялж исэн бэ? Where has it been? Энэ хаана байсан бэ? How long have we been together? Бид хамтдаа хэр удаж байна? Бид хамтдаа байгаад хэр удаж байна? Where have you they worked? Тэд хаана ажиллаж исэн бэ? Ажиллаж байгаа вэ ч гэж ойлгож байна. За. Ингээд асуух хөвгтэй болчихвол асуух хөвгнүүд нь мэдээж өгүүлбэрийн хамгийн урд байрлаад орчин. Тэн дээр бол энэ бол мэдээлэл өгөх асуулт гэж үздэг. Information questions. За. Зааш дараагийн хугацаа гаргах таах. За already yet хоёрынхаа ялгааг зөв хэрэглэх хэрэгтэй тий аль хэзээ гэсэн үг. Already means that something happened earlier than we expected. Тэгэхээр бидний бодож ирснээс илүү түргнээр ямарваа нэг зүйлийг хийсэн тохиолдолд дандаа already гэж хэлнэ. Дотроо таамаглаж бодож байснаас илүү түргэн хугацаанд альва нэг зүйлийг хийсэн байх юм бол дандаа already гэж хэлнэ. Бодоод үзэхэр тийм шүү дээ тий. Би аль хэзээ юу яатсан шүү дээ. Зөмдөө ороод ирсэн шүү дээ агшаач гэдэг юм уу тий. Би аль хэдийн тань руу яач даалгавар хийгээд тавьсан байгаа шүү дээ гэдэг юм энэ бүгд орно. За дараах өгүүлбэрүүдийг уншаад хүссэн агштай орчуулж өгөө дээ. We have already had our breakfast. Тэгээд өдрийн цагаа уучихсан. Өглөөний цай. When are we going to do your homework? Going to do here. Энэ ирээдүйн цагийг асууж энэ нэг дот төлөвсөн гэлөө. Зөв төлөвсөн ирээдүйн цаг. Та нар хизээ даалгавар хийх гэж юм да гэж юм тий. Чийж болно. Already done it. Тэгэл хийх хийчихсэн. Do you want a cup of coffee? Та аяг кофе гэж орчуулах уу? Хүсэж байна уу? Тийм. Таны аяг кофе уух уу гэж байна. No thanks. I have already had one. Окей баярлалаа. Би аль хэдийн нэгийг авчихсан. Зөвтэй. Сайн. За yet. За yet гэдэг нь яах нь means that something that we expected has happened or hasn't happened. За тэгэхээр аль нэг зүйл бидний бодож ирсноос тий бодож ирсэн байдлаар яг болоогүй хийгдэггүй тохиолдолд yet-ийг ашиглана. За we usually put it at the end of the sentence. Гэхээр бид яг үүнийг хөвчлэн put гэдэг нь байрлуулах. Үүнийг өгүүлбэрийн төгсөл хэсэгт хөвчлэн байрлуулдаг шүү гэж юм тий. За has the post arrived yet? За орчуулаад яваарай багш та. Пост гэж захиаг хөө шуудан хөө. Тий шуудан. Шуудан хараахан ирээгүй байна уу? Зөв. Тэр жамжаагүй байна уу гэж наа. Чи даалгавраа дуусгачихсан уу? Хараахан үгүй. Чи хараахан болоогүй байна уу? Бэлэн болоогүй. Бэлэн болоогүй байна уу? Цагаа хараач чи бэлэн болоогүй л байна уу гэж тий. Бэлэн болж амжаагүй л байна уу. Тэгэхээр яг хараахан гэдэг үг дээр бас баригдаж болохгүй. Амжаагүй.
Санаараа. Тэгээд яах нь? Haven't you got ready yet? Чэсэн бэлэн болж амжаагүй л байна. Look at the time. Цагаа хараарай дайрал бэлэн болж амжаагүй байгаа мó та гэж. За for since хоёрыг дахиад тайлбарлаж өгч дээ баталгаажуулаад. За for бид нар ямар нэгэн цаг хугацааны яг нөгөө давтамжийг заахтаа хэрэглэн тий. Биш нөө юу? Period гэдэг чинь нэг нөө дундах хугацаа гэж байгаа. Period of time гэхээр яг тухайн цагийн үргэлжилж байгаа хугацааг зааж ярихтаа хэрэглэдэг. Жишээлбэл a few days гэвэл цөөхөн хэдэн өдөр. For a half an hour гэвэл хагас цагийн турш. For 2 years гэвэл 2 жилийн турш гэх маягаар хэрэглэдэг. Since гэдгийг болохоор бид нар яг тухайн акшн ихэснээс хойш хугацааг зааж ярихад хэрэглэдэг. Тухайн үйлдэл. Okay? Since last year өнгөрсөн жилээс хойш. Since June 8 6 сарын 8-наас хойш. Since I met you чамтай танилцсанаас хойш. гэж ингэж ярина. За дараагийн өдрүүдийг бүгд орчуулж өгье. Би энэ компьютерийг жилийн өмнө авсан. Чи энэ сургуульд хэр удаж байна вэ? Энэ компьютер надад 1 жил болж байна гэж. Харилцаагаар 1 жил болж байна. Турш гэдэг утгаар явна шүү дээ. 1 жилийн турш хэрэглэгдэж байна. Би жуулыг 9 сараас хойш хараагүй. Хараагүй, уулзаагүй. За зүйтэй. За тэгвэл одоо хоёлаа юу хийх вэ гэхээр за төрүүлж харах шин. Гараа зүсэх гэдгийн зүсхийг юу гэж оруулах хэрэгтэй? Cut. За. Bit. Ялах. What is there? What is there? Одоо нэг горлоо тасан харах. Хөнгөө барсан байдалтай харах. Atmosphere in the stadium. Зам бахаар амьсгал. Incredibly intense. Байж чадсан. Get a corner. За энэ дөр шууд будгийн дахиад авах гэдэг гараад ирсэн. Текст нь авчаад байна. Би нэг бод тийм батг гэсэн үг шүү. За. Goalkeeper. Хаалагч те. Goalie гэдэг. Score goal. God оруулах. Less than 3 minutes. 3 минутаас бага. Referee. Шүүгч. School choir. Сургуулийн найралтуу. A big deal. Том үйл явдал. We did go. Бид үнэхээр явсан. Уул нь бид явсан гэдгийг we went гэдэг go маань өгцөд байх хэрэгтэй тий.
Зарим тохиолдолд ингэж нөө тослох үгээр авдаг тэр үдийг үнэхээр хийцэн гэдгийг баталж ярьж байгаа тохиолдол тэр үлддэг. Би үнэхээр тэгсэн шүү дээ. Би үнэхээр тэгдэг шүү дээ ч юм уу тий. Тэгээ we did go with би үнэхээр явсан гэдэг. I did have to ask. Би үнэхээр асуух хэрэгтэй байсан. Би үнэхээр асуух хэрэгтэй байсан. За. За. Would shout go. Гэж асуусан. All cheering and screaming. Бүгд хөгжөөн дэмжин ашиглаж байлаа. He could most of it out. Лилихийг нь өөрөө ойлгож мэдсэн. What was that like? Ямар байсан бэ? Bright jersey of a different color. Ондоо өнгийн тод өмсгөл. Bright jersey тод өмсгөл. Of a different color тэр ондоо өнгийн. To be good at sports нь сайн байх. To be bad at sports нь муу байх. To be interested in sports-ийг сонирхдаг. To be crazy about sports нь бүр их дуртай, маш дуртай гэсэн үг. Тэгэхээр to be байна гэдэг нь маань би үлгээр хоршиж хэрэглэж байгаа. Өгүүлбэртэй I'm crazy about sports. Спорттой ганцхан дуртай шүү дээ гэж. I'm interested in sports. Тэгээд энэ дандаа to be үг авахгүй. He is bad at sports. Тэр спорт нь муу шүү дээ. Энэ хүн аяар хэрэглэгдэн. Энэ үүдүүд яасан. Into a competition. Тэмцээнд орох. Into гэдэг нь уусаа орох гэсэн үг тийм. Орох гэсэн үг. За football pitch гэх хөдөлмөрийн талбай. Training бэлтгэж хийх. Сургалтанд явах гэсэн үг. Train hard. Шаргал бэлтгэж хийх. A basketball court гэсэн юмгийн талбай. Хоёр өөр хаад хоёр талбай болсон. Football pitch хөдөлмөрийн талбай. A basketball court гэсэн юмгийн талбай. Break the record. Рекордыг идэх. Дэд амжилтыг идэх гэсэн үг тийм. Take penalty. Торгууд авах. За эдгээр хүмүүдийг ингээд уншиж ажиллахын авах давхар тэмдэглэж хэрэгтэй гэсэн мэдхгүй үнэхээр хэрэгтэй гэсэн үг байгаа тэмдэглэж байгаа гэж тийм. За одоо энэ дээр спортын go 7 байр аялах. Go windsurfing усан дээгүүр болох. Go surfing далайн давхаагаар болох. Go skiing санаар болох. Go snowboarding snowboarder болох. Тасан байдаг шүү дээ. Тасан дээр явдаг. Go skating уран болгохтаа хичээлэх. Go dancing бүсгээр хичээлэх. Go riding мороор аялах. Мороор явах. Go hitchhiking унаан дайгд явах. Go running гүйцэтгэх хичээлэх. Go jogging хөнгөн алхаагаар гүйх. Do aerobics хичээлэх. Do gymnastics хичээлэх. Do taekwondo хичээлэх. Do judo хичээлэх. Заримдаа go маань хичээлэх гэдэг утгаар гаргаж, заримдаа do гэдэг үг маань хичээлэх гэдэг утгаар гаргаж байгаа. За. Ямар тренинг хэрэглээд яаж go яг өөрийн нэр үүсгэж үүсгэж ямар нэг хийж сурч хичээлэх гэдэг санаа хэмээх үү. За. Заасаач. Би карате каратаа хичээлэх. Do archery хамхарах. Do kung fu хичээлэх. Do ballet хичээлэх. Do exercise хичээлэх. Do yoga хичээлэх. Do athletics хичээлэх.
play гэдэг маань тоглох. Play rugby тоглох. Анаас хөлбөмбөг тийм. Play badminton гэдэг нь агаарын теннис тоглох. Play table tennis ширээний теннис тоглох. Play board games гэдэг нь хөлөг тоглоом тоглох гэдэг. Даан гэсэн хөлөг тоглоом тоглох. Play chess тоглох. Дангаараа play board games даан гэж тоглох. Play cricket тоглох. Pool train айлын чадам шүмс тоглох гэдэг. Pool air muscle strain or muscle айлын чадам. Strained ankle or twist ankle. Шаагаан болох. За одоо хоёлаа текст хийх үү? За теннис гэсэн текст хийх хэрэгтэй. Эхний пиано гэсэн текст хийх юм. Аха. Ичхүү шууд уншаад орчуулдаг гэж байна. За сүүлийн хэдэн жил би теннис үнэхээр дуртай болж байгаа. Ангаар уншаад орчуулдаг байгаа. За. Recently, I have been playing at least twice a week, which is really helping me keep. Одоо уншин уу дахиад авчих та. Текст нэр сайн уншдаг бүх юмуд авах юм байна. Би 7 хоногт 2 удаа тоглодог. Keep fit чинь Keep fit. Жингээр барих, эрүүл байх. Энэ надад жингээ барихад тусалдаг, үнэхээр тусалдаг. Зөв. On a nice summer evening, there's nothing better than going along my local club for a game. Going alone гэхээр ганцаараа байх гэсэн. Ганцаараа явах гэж байна. My local club гэхээр зүгээр нөгөө нутгийн клуб руу гэсэн үг байхгүй юу? Нутгийн одоо нэг юуны ухтаад аймаг нутгийн тэр нутгийн клуб ч юм уу тийм тухайн мужийн клубыг хэлж байгаа. On a nice summer evening, there is nothing better than going along to my local club for a game. Тоглоом тоглохоор for a game зарлуу заахгүй. Тоглоом тоглохын тулд нутгийнхаа одоо энэ өөрийн клуб руугаа ганцаараа явхаас илүү сайхан зүйл байхгүй. Most people there are really nice, so after playing, I usually for a drink with some of them. Их хүмүүс нь үнэхээр some of them их хүмүүс нь тэнд аягүй сайхан ааштай сайхан хүмүүс байдаг. Тийм болохоор after playing тоглолтын дараа гэж байна.
Тэ үлдэж хэсэг хүмүүстэй юм уудаг гэж байгаа юм. I like the fact that's very unusual. It's very good, you know? Very гэж дараас нь Very psychological. Энэ дээр одоо ягаад psychological. Okay. I like the fact that it's a very psychological game. You need determination and concentration. Right. Би үннийг хэлэх туфтаа гэж байгаа юм уу? Fact гэхээр юу? I like the fact. The fact гэдэг нь одоо орчуулахгүйгээр яг гол санаа авч тэнгууд fact гэдэг үгний утга гараад байна. Яг ямар санаа гаргаж байгаа. Яг тийм тохиолдолд би дуртай гэж байгаа байхгүй яг тийм болохоор би дуртай гэсэн санаа гарч байна. I like the fact гэдэг тэр юм таалагддаг гэдэг байхгүй ямар юм бэ? That's very би нөгөө determination, concentration. Determination гэдэг. Determination гэдэг. Түрүү нөгөө шинэ үгээр ажиллаж шүү дээ. Харин тэгчихсэн. Determination and concentration. Determination шийдэмгий байдал. Concentration гэдэг анхаарал төвлөрүүлэлт. За тийм. Надад яг тийм таалагдсан. Юу гэхээр that's very одоо нэг сэтгэл зүйн тоглоом бас байхгүй юу? Тэр бодлын сэтгэл зүйн тоглоом. Би үнэхээр нэг сэтгэл зүйн тоглоом. Одоо нэгсэндээ энэ маань шийдэмгий байдал анхаарал төвлөрүүлэлт. Юуны гэдэг нь хамт хэрэгтэй. Нэгсэндээ танд анхаарал төвлөрүүлэлт шийдэмгий байдал хэрэгтэй. Энэ сэтгэл зүйн тоглоом энэ маань сэтгэл зүйн тоглоом учраас би яг энэ надад илүү таалагдаад байгаамаа гэдэг. Яг энэ ажлын таалагдаад байна. You can't hide when you are out there on the coast гэрэхүү. Чи шүүх дотор нуугдаж чадахгүй гэж байгаа юм. Үгүй ээ. Энэ шинэ үгэн дотор ч яваад байгаа байхгүй гэж бас явж байсан даа. За ингээд аа. You can't hide. Чи нуугдаж чадахгүй. Ямар үедээ when you are out there on the coast. Чи талбай дээр гараад ирсэн байгаа үед чи бол нуугдаж чадахгүй шүү дээ гэж. Нэгсэндээ анхаар төвлөрүүлэлт шийдэмгий байдал шаардсан сэтгэл зүйн тоглолтын дээгүүр дуртай. Тэгээд нэгсэндээ цаашаа тоглоомоо тайлбарлаж явчих байхгүй юу? Яг талбай дээр on the court гэж нэг basketball court гэсэн юм талбай шүү дээ. Талбай дээр гараад ирчихсэн. Чи тэнд гараад ирсэн магадгүй чи нуугдаж чадахгүй. If the match
isn't going well гэхээр яг хэрэг тэмцээн матч гэдэг маань тэмцээнээр ордог шүү тэмцээр орно тий. Чигсаалаар орно 3 янз. Тэгээд энэ дэр бол тоглолт тэмцээн гэдгээр явна. Тэгэхээр тэмцээн маань одоо нэг сайн явахгүй байвал you can't easily гэхэр чи маш хялбархнаар get into a bad frame of mind. Маш амархан ч уурсан. Тэгээд татвартай сайн явахгүй ч маш амархан уурсдаг. So you have a battle against yourself. Гэхэр яг нь тийм болохоор чи тэмцэх хэрэгтэй. You have battle гэхэр хэрэгтэй. Тэгэхээр та нар өөртөө тэмцэх хэрэгтэй болдог. Against yourself гэхэр өөрийнхөө эсрэг as well as against opponent. Өөрийнхөө эсрэгтэй өөртөөгөө болон өрсөлдөгчтэйгөө хамгийн хятгаараа хамаг яг нь тэмцэх хэрэгтэй болтгоо. Тэмцэх хэрэгтэй болно. Also түнчлэн Тэр телевизээр тенсик дуртай тенсик үзэж явах та. үзүүлэлттэй. Үгүй юу? Зурагтаар юу тенс үзэх дуртай. Тэгээ love like гэдэг энэ хоёр үг араасаа өөлөг ороод тэр өөлөг нь аймагтай байж явдаг байхгүй юу? Тоглогчд нь. гэхээр breathtaking гэж юу гэж багш хэлээд байлаа чамд. гайхамшигтай. Гайхамшигтай. Тоглогчд нь айгүй уур чадвартай үнээр гайхамшигтай. Зүйлэг үзүүлдэг. Би хатмчлан зүйтэй. Би хатмчлан телевизээр теннис үзэхийг дуртай. Тэгэхээр the players гэдэг тоглогчдын skill чадвар and the fitness гэдэг нь одоо тэр being хөдөлгөөн өдр нь үнэхээр гайхалтай. Breathtaking тодорхойлж. За дараагийн хамгаалалт өгчөөрэй. Of course they practice a lot, but it's also about natural talent. I mean, I could practice 5 hours a day for 5 days, and I would probably still not win a point against a top professional like Mary Sharapova. За айгүй урт өгöd байна тий. Тэгэхээр ингээд тасад байдлах нууц гэх юм. Гол зүйлээ ингээд орчод хойш задлаад яваад тий. За of course they practice a lot. Practice a lot гэдэг маш их practice гэдэг бэлтгэл хийдэг. Тэгээд маш их мэдээж тэд маш их бэлтгэл хийдэг. Гэхдээ төрөлхийн чадвар төрөлхийн авьяас биш. Үгүй мөн гэж тий. Гэхдээ it's also in effect about natural problems. Энэ төрөлхийн авьяастай холбоотой төрөлхийн авьяас байгаа гэсэн санаатай. Яг мэдээж тэд маш их дадлага хийдэг. Гэхдээ бас төрөлхийн авьяас байгаа гэсэн санаатай. I mean би тэгж хэлэх гээд байна л да гэсэн. Өөрийнхөө ялтаадуудаа дөрүүлээд тодорхойлоод би ер нь тийм утгаатай цааш ярих гээд байна л да. Би тэгж хэлээд байна л да гэвэл дандаа I mean гэж боддог байхгүй юу? I could practice. Би өдөрт 5 цаг 5 наснаас эхлээд 5 жил. Би 5 жил өдөрт 5 цагаар аргуу хичээллэл гэж юм. I could practice би чаддаг байсан. Дадлага хийж чаддаг байсан. 5 hours a day тэр өдөр 5 цагийн турш. For 5 years 5 жилийн турш өдөр 5 цагийн тэтгэл хийж чаддаг байсан. I could. And I'd probably feel
Би магадгүй тэгсэн ч Мария Шарапова шиг Зөв. Top professional гэдэг нь top мэргэжлийн тоглогч гэх тийм. Топ мэргэжлийн тоглогч Мария Шарапова шиг өндөр оноо авч хожиж чадахгүй гэж юм. За хожих байх гэж юм. Win a point гэж юу гэсэн үг вэ? Win a point. Текст шинэ үг маань явдаг win a point. Хамаагүй оноо авах тийм оноо авах. Тэнгүүд одоо энэ дээр юу гэж ядах вэ гэхээр аюу хатаад байна. Like Мария Шарапова гэх яг Мария Шарапова шиг мэргэжлийн тоглогчдын эсрэг мэргэжлийн тоглогчдын эсрэг оноо авч чадахгүй байх байсан тийм. Чадахгүй ерөөл байх байсан. Тэрэх маа бидний хэлэхэд байна да би 5 жилийн турш өдөр 5 цагийн турш юу хийдэг байсан. Дадлага хийдэг байсан тийм. Тэр хийдэг байсан. Тэгээд ажин. Хэрэг тэгсэн ч би Мария Шарапова шиг топ мэрэгч бид шиг топ мэрэгчтэй тоглогчтой оноо чадахгүй нэрэл штэ л гэж. Тэгэхээр нэгсэндээ дадлага чухал гэсэн төрлийн авах юм байгаа шүү гэдгийг хэлээд байна л да. Тэрийг хэлэхэд. Тэгэхээр I still not been a point of the оноохгүй хിവэрээ байна. Оноохгүй хിവэрээ байна штэ. Мария Шарапова шиг тэмцээн тоглогч эсрэг тоглож оноохгүй хിвэрээ байна штэ. Тэвхрээс нь 5 жилийн турш өдөр 5 цаг дадлага хийдэг байсан. Гэхдээ ийм мэргэжлийн тоглогчдод оноо авчихгүй хിവэрээ байна. Ингэж хэлэх гээд байна л да гэх юм. Тэгэхээр natural talent гэдэг нь байх та шүү гэж байна л да. Тийм үү? Давхар. За дээрийнхийг авчиж авах та. Tennis has got to be one of the most boring sports in the world. Boring гэхээр уйдгартай гэж орж болно тийм. Уйдгартай. Tennis бол ер нь энэ дэлхий дээр хамгийн уйдгартай ганц тоглоом. Зөвхөн. Watching a little ball go backwards and forwards for 2 hours while the players make ridiculous grunting noises. You call that entertaining? Watching a little ball go backwards and forwards. Тийм үгийг урагшаа хойшоо явах юм харах. 2 hours гэдэг 2 цагийн турш жижиг момбиг урагшаа хойшоо явахыг харна. Тэр зур тоглогчд яаж вэ? While the players тоглогчд хаашаа мухай дуурах гэсэн тийм. Хаашаа мухай дуурч юм. Тоглогч нь хаашаа мухай дуураад жижигэн үгийг 2 цагийн турш урагшаа хойшоо явааг нь харна. Энэ тийм цагтдэр хамгийн ихтэй тоглох гэдэг юм аа. That you call that entertaining. Юуны одоо үзүүлэн тоглох гэж байна. Би та нар мэддэг гэж тийм. You call гэдэг нь мэддэг дуудах гэсэн. That гэдэг нь түүний энэ байдлыг яг entertaining тоглох үзүүл гэж дуудаж мэддэг. Also Британд одоо I can stand the hype in the media whenever one of our players has a change
win an important tournament. Chance гэдэг боломж гэсэн үг шүү. Chance. Боломж. Chance. Change chance. Hype гэдэг чи юу гэсэн үг лээ? Hype in the media гэдэг чинь үг шүү. Хэвлэл мэдээлэлээр шуугах. Тийм. Ингэж байгаа юм болоо юу ганц тоглогчийн чухал ялалтыг гэж юм. I can't stand гэдэг би дэвчтгүү гэж юм тий. Басан байгаа хайлаа. Юу гэвчээ the hype in the media гэхээр юу? Хэвлэл мэдээлэлээр шуугах. Бид хэвлэл мэдээлэлээр шуугаад байгаа байдаг дэвчтгүү. Whenever one of our players гэдэг юм байна. Манай тоглогчдын нэг нь whenever гэдэг төр авчих тийм ахлах байна. Үүсээ халбат. One of our players гэдэг манай тоглогчдын нэг нь чухал одоо an important tournament гэдэг чухал тоглолтод чухал тэмцээн хожих боломжтой. Боломж байгаа. Эсхийн талаар хожих боломж байгаа. Эзээ хожихоор нэг тэр боломж байгаа эсхийн талаар шуугаад тэрний дээр шуудах таадтай айгу дургүй юм тэр ажил юм аа. Ингэж дараагийн. They always lose in the end, of course. Тэд мэдээж төгсгөлд нь хожигдно. Тэд үргэлж төгсгөлд нь хожигддог. Мэдээж юм. Мэдээгээр тэгээд тэд үргэлж төгсгөлд нь хожигддог. Why can't we just assert that we are not very good? Яагаад зүгээр сайн биш гэдэг хүлээн зөвшөөрч болтгүй юм бэ? As for playing tennis, it's even worse than watching. As for гэдэг чинь тэрний хувь гэсэн үг тийм. Жишээлбэл as for me гэдэг миний хувь гэсэн үг. As for playing tennis гэх юм аа. Tennis тоглох хувьдаа tennis тоглох хувьдаа үтсээсээ илүү амжилттай муухай тийм. Worse гэдэг муухай. Worse гэдэг дайдаг гэдэг үг нэ. Хувирлж шүү дээ. Дайд чинь тийм арай илүү муухай гэж хэлбэлээр worse гэдэг юм. It's even worse than watching. Тоглолтыг tennis тоглолтыг үзэхээс илүү одоо tennis тоглохын хувьд tennis тоглохоор үзэхээс илүү муухай байна. I tried it for a while when I was a kid, and it was one of the most frustrating things I ever done. That's the done. I tried it for a while. When I was a kid. Яг хүүхэд байх үед яг ингэж үздэг юм аа тийм. And it was one of the most frustrating things. One of the most frustrating things I have ever done with another person. Энэ төгс одоо цагийн хэнийг хэрэглэнд дахиж үзсэн юм ямар I have ever done it. Харих нь бол төгс одоо цагаараад хизээч тэгж байгаагүй. Ever гэдэг нь ер нь тэгэхээр миний хийжсэн хамгийн айгуулмаас тэр гонсомор зүйлүүд нэг ясан гэж байхгүй. Тэгэхээр ингээд бас нэг туршлага experience яаж байгаа үед энэ хэрэглээд бол дахиад нэг авъя л да.
It is most interesting apply to the material. I have ever seen гэдэг бefore. Юу ахлахтай тийм энэ миний үзэгдээс хамгийн сонирхолтой жүжиг байна. Хамгийн сонирхолтой тоглолт жүжиг байна. Tournament match гэсэн спорт дотроо тоглох юм. Энэ дээр play гэдэг нь жүжиг гэдэг юм байна. Тэгэхээр миний үзэгдээс хамгийн сонирхолтой жүжиг байна гэдэг. Тэгэхээр ингээд барьсан башлага ярахтаа хэрэглэж байгаа жишээ гэж хатдаг. She's gentlest teacher I have ever met. Миний танилцсан хамгийн зөвч тэр ихтэй миний танилцсан байсан хамгийн зөв эмэгтэй. Зөв эмэгтэй маа багш маа гэдэг. Ингээд яхад байхгүй нэг I have ever гэдэг нь надад тоглож аваад дараад үнсүүдэг түүхээ татдаг үүрэг маань үсэж байна. Yeah. That's worst just хамгийн бахан гэсэн worst. That's the worst sushi I have ever eaten гэж хэлсэн. Миний жоохон хамгийн муухай sushi юм байна гэдэг. Энэ ханаяа яхад хэлдэг байхгүй. It was one of the most frustrating things I had ever done. Миний хийсэн хамгийн муухай гутмар муухай зүйл байсан. Яа. Дараагийн үгтэй хэлээ. The ball and sing it. Go into the net almost every time is enough to put anyone in a bad mood. Yeah. Бөмбөг цогцох үе. Бөмбөг цохоод тийм нэг харна. It go into the net гэдэг нэг тор байлаа байхгүй. Энэ тийм тор. Into the net торлогоо бөмбөг явж байгааг харах. Бөмбөгөө цохоод тэгээд ихэнх бөмбөг байлаа. Үүнийгээ торлоо ингээ явж байгааг нь харах нь almost every time is enough to put it. Цаг үеийн ер нь хамгийн муухай юм. Every time нэг тех бүрэн гэсэн үг байна. Бөмбөгөө зохиод тэр бөмбөг яг торон дээр очиж байгаа тэр мөч болгон is enough to put anyone in a bad mood. Хүмүүсийг хангалттай одоо нэрх даруулдаг. Дургуйтай төрөлдөг, ондоц төрөлдөг байхгүй. I remember this time my dad said me after teaching I should practice by hitting a ball against the wall. Ханы өдөөс нэг бөмбөг тань зохиж одоо практик тань хийж ааманад тактик хийж явсан санагдана. Well, I tried it. Team болохоор би орсон, жисэн and try манагчдыг санаадаг. And it was a disaster. Not анхтай then wall beat me every time. Хан намайг үргэлж тэр би төсөөлөө хийдэг ядах байсан. Хан намайг үргэлж байсан. Хүмүүс хтамаа юм аа тийм. Яа за гэртээ.
Гэхдээ эдгээр асуусан хариулт өгөх. Одоо энэ 12 дугаар слайд дээр байгаа асуултыг хариулна. Тэгээд 13 дээр байгаа слайд дээр байгаа Монгол үг хэллэгийг англи хэлээр орчуулаад дэрэн даалгаварласан. За ингээд өнөөдрийн хичээл дуусаад одоо 10 минутын дараа их сургууль хөшин орно. Нөгөө нэг мэдээлэл технологи орно шүү дээ. За. За. Яагаад явуулъя? Тэгээд хичээл сургалтын хувьар бэлэн болонгууд төвшин нөгөө цахим сургалтын алтын дэд цамаа бүртгэж явуулна. Тэгээд техник хаалт. Тэгээд одоо хамт хичээлээ